Бивэе баттган эртний заншлаа сэргээхэд сайн хибэг шинжтэй. Аргын тооллын 8 дугаар сарын 10-наас 12-ны өдрүүдэд зүлэг ногоон динжид Хүй 7 хутгийн мандад Монгол наадам цогцлборт ёстой 100-100-аар өртөөлсөн Монгол өвийн унган эзэж чуулсан гэлтэй. Энэ бол соёлын бийт бус өвийн нүүделчин Монгол язгуур урлаг спортын их наадам байсан юм. Уран дархтын товшоо, уяхан октын биелгээ, ухаан гоц тоглоом наадга, оддыг хэлгсэн зурхай, орчлон танихын шинжээ, оосор бүчгүй тэнгэрээс газар зарлигдсан босоо бичээгээд цэнгэлдэхийн наадамдч үзэхээргүй эртний хатлаа шин мэд, Монголын хэрнээ мэдхгүй мэд, сонин содон өвөөр дүүрэн, нүүделчин наадам өдрөөс өдөрт унган Монголтой хумигдаж буй бийт бус өвийн амин хэлхийг дахин сэврэн салхи орууллаа. Энэ наадмын ач холбогдол хамгийн гол концепц, хамгийн гол чухал асуудал нь бидний зорьсон зорилго маань энэ бол мастер класс юм а тий. Тэгэхээр одоо Баян-Онгор аймгийн Баацаагаан сумд Бадарч гэдэг айлын авдран дотор ийм гоё юм байгаа. Тэр хүн ийм гоё юм а тэгээд явд юм а гэдгийг тэр болгон бид нар очиод газар дээр нь очиод бас энэ бол маш их цаг заавтай гарах учраас яг энэ хүмүүсийг л энд нийслэлтэй бүгдийг цуглуулад нэг дор ингээд бүртгээд баримтжуулаад ингээд авах нь яг бодлогын ажил хэрэгжүүлэх агентлагийн ажил учраас манай хоёр газар энийг маш зоригтойгоор маш нухацтай нэлээд өндөр түвшинд хийгдсэн гэж би бол үнэлгээ тавьж байгаа агентлагтаа. Монгол улсын боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын яам, засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагууд, соёл урлагийн болон биеийн тамир спортын газрууд дээрх наадмыг соёлын бийт бус уламжлагдсан өвийг нь хадгалан хамгаалах, уламжлагдаад мартагдсныг нь сэргээн өвлүүлэх, улам үргүй болсныг нь нэхэн судлах, хойч үедээ сурталчлан дэлгэрүүлж, сурган таниулж, өөрт нь оршоох зорилгоор хамтран зохион байгуулсан бөгөөд Нэгдсэн үндэсний байгууллагын боловсрол, соёл, шинжлэх ухааны асуудал эрхэлсэн байгууллага ЮНЕСКОгийн соёлын бийт бус өвийг хамгаалах тухай 2003 оны конвенцэд заасан 5 айс авт багтаасан соёлын бийт бус өвийн төрлүүдээр агуулга зангиджээ. 2003 онд игнэндээ Монгол улсыг нэгтгэсэн ЮНЕСКО соёлын бийт бус өвийг их хэл болон аман уламжлалууд, ардын язгуур урлаг, Монгол гар урлал, уламжлалт зан үйл, ёслол баяр наадам, байгалийн болон сав ертөнцийн тухай мэдлэг заншил, уламжлалт арга технологи гэсэн 5 айс авт багтаасан бөгөөд айс ав бүр дотроо 2-3 дэд бүлэгт задран дунджаар нэг бүлэг нь 30 орчим өвүүдийг багтаасан байдгийг. ЮНЕСКОгийн соёлын бийт бус өвийн 5 айс авын 4 буюу уламжлалт зан үйл, ёслол баяр наадам хэмээх айс авд Монголын үндэсний спорт багтдаг тул засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, биеийн тамир спортын газар нүүделчин Монгол наадамд үндэсний спортын 6 дугаар их наадмыг хамтдаган зохион байгуулсан юм. Ингэснээр ЮНЕСКОгийн соёлын бийт бус өвийн 5 айс авд багтсан Монгол өвийг цогцоор нь сурталчлах өргөн боломж нээгдэхийн зэрэгцээ Монголын үндэсний спорт нь 93 наадмаар хязгаарлагдахгүйгээр олон төрөл байдгийг үзүүлж, өргөн олноор тоглуулж, биеэр нь мэдрүүлэх, мэдэж өвлөх, танин мэдхүйн ач холбогдолтой болсныг дурдхан зүйтэй болов. Цаашдаа бол аяж өөрчлөлийн газар, байгаль орчны яамны аяж өөрчлөлийн газар, нийслэлийн аяж өөрчлөлийн газар, манай агентлаг, спорт агентлаг нийлээд жуулчид зориулсан бүтэн ивент арга хэмжээ. Одоо зам болгоны одоо хэдэн сарын хэдэнд үйдэх жуулчид зөвхөн тэрийг үзэх гэж ирдэг болох тийм одоо боломж байна. Соёлын бийт бус өвийг өвлөн уламжлагч 700 гаруй ардын авьяастан гар урчууд болон 2000 орчим үндэсний спортын тамирчид 2 дугаар үе шатанд өрсөлдөхөр болсон юм. Нүүделчин Монгол наадмын 2 дугаар шатанд шалгарсан эдгээр өрсөлдөгчдийг наадмын зохион байгуулах ороо наадмын удирдамжийн дагуу нутаг нутгаар нь 15 хүнээс бүрдсэн нэг баг болгосон бөгөөд тэдний соёлын бийт бус өвтэй холбоотой 40-60 минутын материалыг 7 сарын 8-ны өдрийн хүртэл хүлээн авч танилцжээ.
21 аймаг нийслэлийн 6 дүүргийн одоо ардын урлагийн тоглолтуудыг одоо бага тайзан дээр зохион байгуулж байна. За энэ тоглолтууд бол тодорхой цагийн хуваарьдын дагуу 31 аймаг дүүрэг 30 минутын хугацаанд тоглож байгаа. За энэ дээр бол мэдээж ардын авиаснууд маань бүх одоо тоглолтоо нийслэлийн иргэдэд гэдэг юм уу одоо үзэгчид, наадамчид, жуулчдад одоо үзүүлэх бүрэн боломжтой. Мөн бие биенийхээ одоо тоглолтуудыг үзэх юм боломжийг бүрдүүлсэн байгаа. За өөрөөгөө гэрүүддээ тодорхой цагуудад 9-10 цагийн хооронд нэг 6 аймаг гэдэг ч юм уу 10-аас 11 хооронд дахиад нэг 6 аймаг гэх мэттэй ингээд бас хооронд нь цагуудын зөрүүлээд ингээд аймагуд одоо өөр өөрийнхөө хуваарьтай газрууд дээр яг одоо үзүүлбэрээ үзүүлж одоо өв соёлоо танилцуулах, үзэсгэлэн худалдаагаа зохион байгуулах зэрэг арга хэмжээ зохион байгуулж байгаа. 8 дугаар сарын 10 буюу 2 дугаар шатны эхний өдөр орон нутгаас шалгарсан багууд хүй долоон худаг мандхийн дэмжнээ нутаг нутгаараа 2-3 гэрээр отглон бууж Монгол улсыг бүрдүүлж буй олон үндэстэн ясны төлөөлөлд ардын авиаснууд уг гарвал үндэс сугсааг ялгамжлах зан үйдийн бэлэгдлийн илэрхийлэл үндэсний дээл югаасан үүднийн орж ирсэн хэн бүхэнд наадам дөрсөлдөж буй үзүүлбэрээ дэлгэн нутгийн амтад идэ югаар дайж Монгол хүний зочлонтой заншдыг үүснэ илэрхийлж байсан юм. Тэр талд нь хоол унсан байгаа. Тийшээ явах. Тэр тэгэхээр тэр магшаалж байгаагаас жоохон цааш нь авч тавьчих тэгээ заяа. Тэгвэл энэ талд чи гар урлал байгаа байхгүй юу? За энд манай Монгол уран бичдгээр бас одоо иргэдэд үйлчилж байгаа. Яг ингээд нэр бас энэ бичиж өгч байгаа. Өөрөө холбогдох одоо өөрийнх нь хүссэн зүйлийг бичиж өгч өөрт нь дурсах одоо ийм одоо Монгол уран бичлэгийн одоо үйл ажиллагааг бас наадамч олондоо танилцуулах Монголын үндэсний бичиг соёлтой холбогдолтой зан үйлийг таниулах одоо ийм арга хэмжээ зохион байгуулж байгаа. Монголын үндэсний улсны гар урлагийн үзэсгэлэн худалдаа бас зохион байгуулагдаж байна. 8 м одоо эсхийн урлагийн бүтээл ирчихсэн. Энд бол одоо яг Монголын нууц товчоог урлагчд хурлсан одоо ийм одоо сайхан бүтээл байгаа. За энд бол монголчуудын уламжлалт цагаан идэ хоолны үзэсгэлэн худалдаа зохион байгуулж байгаа. Тэгээ энд бол одоо яг бас үндэсний үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор бид нар бол айраг цагаан идэний үзэсгэлэн худалдаа байна. Тэгээд энд бол одоо оролцогчд маань ингээ айргаа дагаад бид нар бас энд ингээд наадамч одонд зориулсан дэмбэний уралдааг ингээ зохион байгуулж байгаа. За айрг бол ингээд нутгийн айргууд ирчихсэн бас ингээд зарж тэр болооны сайхны хөхүүрийн айрг бас тэнд зарагдаж байгаа. За ийшээ яваад энд бас Монголын уламжлалт за мөн сүүн бүтээгдэхүүний чиглэлээр хийгдсэн үндэсний үйлдвэрлэлийн компаниуд бас энэ үзэсгэлэнд оролцож байгаа. Тэгээд энэ дээр бол танах чи хаана хөлөө зөвчин нийлээд тавьсан байна тийм ээ. Өмнө говьс ирсэн үү те? Далан булаг хүнсний үйлдвэр байна. Өмнө говь аймгийн Далан булаг хүнсний үйлдвэрийн одоо сүүн бүтээгдэхүүнээр хийгдсэн Тэмээний чөмгөний тос уламжлалт аргаар хийгдсэн. Уламжлалт аргаар хийсэн тэмээний чөмгөний тос хөмөл байна. За бид нар бол бас байгалийн гаралтай жимсгэн ногооноор хийсэн бүтээгдэхүүнийг бас энэ одоо нэг удаа идэ хөхөдөд цагаан идэ гэдэг те хөхөдөд бол байгалийн гаралтай жимсгний үзэсгэлэнгээ бас аж ахуй эрхлэгчдэд одоо гаргах тийм боломжийг бүрдүүлсэн. Энд бол ардын богино дуу хэн сайн дуу тухай дууны уралдаан явж байна. Энд бол наадамчид шууд оролцож байгаа. Сүүгээр идэг. Сүүн чихэр юм уу? За. Сүүгээр хийсэн чихрээ. Ямааныхаа шар сүүгээр шар сүүний агшаамал гэж. Одоо энэ гадаа зараад хийчих юм да. За энэ манай дэлгэр цагт цомоос ирж орж байгаа бас л одоо үед амьдсан ийм олон 100 жилээр бас ингэж явсан түүхтэй юм гэр байгаа. Хамгийн нэгдүгээр тэглүүр жан гэдэг. Манай нутаг жан гэд нэрлэнэ. Энд тогоотой сүүгэн 50, энд мөн тогоотой сүүгэн 50. За жан гэдэг нь. Цагаагаан тогоондоо хийгээд бүлээсгэж угаад бүрхээрээ тавьж угсраад дээр дотор нь хувингаан зүүгээд дээр нь тогоогоо нь тавиад за ингээд дээр нь усаа хийгээд галаан түлээд чангахан арх авъя гэвэл одоо
2 ч юм уу 3 ч юм уу усаар авдаг. Усаа сайхан самарч үзэж угаа тэгээд хуруу нэг дөнгөж сайхан халахаар болгоод авдаг. Ингээ сайхан хатаагаад энэ бол их сайхан амттай байдаг. Ховин модон ховин сайхан. Наадмын орчин тогтчлолт нь бит бус өвтэй холбоотой аливаа үйл ажиллагааг хийхдээ унган төрх хэлбэрийг алдагдуулахгүй байх гэсэн ЮНЕСКОгийн зүй ёсны шаардлагатай яв цав нийцжээ. Наадмын зохион байгуулах хорооноос гаргасан хуваарийн дагуу шүүгчдийн бүрэлдэхүүн отгуудаар зочилж, баг бүрийн үзүүлбэрүүдийг үзэн танилцаж, үнэлэлт дүгнэлтээ хийж, шалгаруулалт хийх бэлтгэл ажлаа наадмын эхний өдөр гүйцэтгэсэн юм. 2 дахь өдөр буюу 8 дугаар сарын 11-нд нүүдэлчин Монгол наадмын нээлт Хүй толон хутгийг дөргөн ёслол төгөлдөр эхэллээ. Эрхэм хүндэт зочлоо. Нүүдэлчин Монгол наадмын зүлэг ногоон дивжэнэ. Ойсон бүрэнгийн ардын яснуу. Аруур шууд дархчууд. Үндэсний спортын баг тамирчдын төлөөд ёслол төгөлдөр жагсан орж ирлээ. Спортын долоон төр тамирчин хамтны бүрэн хүлээ. Эрэгтэй 34 эмэгтэй 22 тамирчин орцсоогоос хамгийн ахмадны ширээний шаган төрлийн тамирчин Замданбатар хамгийн завын батчаасан нар харилцаж байна. Нээлтэнд боловсрол соёл шинжлэх ухаан, спортын сайд цогцлмаа, дэд сайд Гамбаяр,
соёл урлагийн бодлогын газрын дарга Сэрвэлэн, соёл урлагийн газрын дарга Эрдэнэт биеийн тамир спортын газрын дарга Шарав Жамцнаар оролцсон юм. Монголчууд бидний үндэсний өвөг дээдэс Эрдэнэс нааш Төв Азийн нүүдэлчдийн цөм байж тал хээр нутагтаа бэлчээрийн малаж хуй голлон эрхлэж нэгдсэн төр тулсаг байгуулахдаа Алтай нуруунаas Хянганы улс, Байгаль нуруунаас Цагаан хэрэм хүртэлх өргөн удам нутагтаа соёлын ариун их өвийг бүтээн хөгжүүлж үр хойчтой өвлүүлэн үлдээхийн сацуу соёлын олон төрөл байдлыг үүсгэн хөгжүүлж дэлхийн соёлын түүхэнд онцгой үүргийг өнөөдрийн хүртэл хүлээсээр ирсэн байна. Одоо Монгол улсын төрийн далбаг өргөх ёслолд Архан аймгийн Цэнхэр сумын уугуул Монгол улсын харцаг Мегмарын бадарч Монгол улсын ардын жүжигчин төрийн хан хуурж зингийн цэрэнд орж байгаа. Сүхбаатар аймгийн хадсан сумын уугуул Шаган харваны Монгол улсын харшгүй мэрэгэн Монголын Баатар сүхнараа төрийн далбаг өргөн мандуулна. Монгол наадмын хэдийг захиж толгоны галыг удраах ёслол эхлэхэд бэлэн боллоо. Хэдийг захиж толгоны галыг удраах хэмээн Дорн аймгийн Баян сумын уугуул Баян зүрх дүүргийн харьяат Монгол улсын гавья тамирчин Монгол улсын дархан мэрэгэн зээний хөтөр чулуун Монгол улсын урлагийн гавья зүтгэлтэн одсурн Овсэмгийн дарсамын харьяат Монгол улсын арслан бүрвийн бүрэн төгс Дэлхийн ардын урлагийн тэргүүн шагналт Монгол улсын гавья жүжигчин явганаар хэдэд захиж галыг батраасан. Хорин аймаг нийслэлийн 9 дүргийн 700 гаруй ардын авьяастан гар урчууд болон 2000 орчим үндэсний спортын тамирчид Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Батхонхийн хөгжмийг нь зохиосон Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн бүр базрын шүлгийг нь тэрэлсэн нүүдэлчин Монгол наадмын сүл дууны хэмнэлд уухай түрэн сүр жавхлантай алхасан нь бурсан олон үзэгчдэд нутгийнх нь мэндийг өвгдийнх нь өв соёлтой дамжуулах гэлтэй байлаа. Альва үйл хэргийн агуулга ач холбогдлыг өөртөө шингээсэн дууг сүл хэмээн тодтогдов. Тэгвэл энэ сүлдний 5 бадаг шүлгийн нарийн хэлхийг сунгаан харваас ЮНЕСКОгийн соёлын биет бус үгийн 5 ай савд багтсан Монголын хизээш давтагдашгүй өв нь хичнээн үн цэнтэйвэ гэдгийг тодтогдож байлаа. Хөгжмийн хувьд ч гэсэн өнөөдөр глобалчлалын өмнө өвдөх сүхрэх мэд боловч Монголыг монголоор нь оршоох эдгээр үйлээс үед үгнээс үгэнд дамжин өвлөгддөг биет бус үгийн язгуурыг хүүхэд залуус маань игнэгт элэг зүрхэндээ өвдлөн андигнан ирээдүйд задгамжлан гэсэн итгэл төгс замдыг бүлэглэн шингээсэн нь хөг аюулгүй өн хэмнэлээс тодорхой байлаа. Болду би шаштар минь Уйн уйдэ мөнхөрөх Бидгүндэд соёл минь Eme
Наадмыг бид 93 наадам төв цэнгэлдэгний шууд хүлээн авч баяр гэж ойлгодог бол угтаа нутаг нутгийн зан үйлийн онцлогоос бүрдсэн өөрийн гэсэн ёс жаяар дэглэгддэг соёлын бит бус өвийн салшгүй нэг хэсэг болов. Энэ ч учраас наадмын зохион байгуулагчид Монголын ард түмний арга барилын шүтэн барилгын гүн сэтгэлгээ аман домог, утга соёл, дуу хөгжим, ёс заншил, бэлэгдэл хүндэтгэлийн нэгдмэл цогцлол болсон Монголын оюуны соёлын хосгүй сод идрээд бит бус өвийг нэг дор төвлөрүүлэн энэ баялаг санг олон нийтийн дэргэд илгэжээ. Нэгэн сэдв судалгааг хийсэн олон судлаачдын судалгааг нэг номонд бүгдийг багтаасантай агаарна юм. Энэ зоригтод бол бусад наадмуудаас нүүдэлчин Монгол наадмыг шууд онцолж байлаа. Нөгөө талаар наадмын өнгө төрх утга агуулга хөтөлбөр нь өмнө нь хийгдэж байсан наадмаас их ядгарах хэд хэдэн онцлогийг харуулж байсан. ЮНЕСКОгийн бит бус өвийн 5 ай савын дагуу соёлын бит бус өвийн танин мэдрэхгүй соёл урлагийн хэлбэрээр үндсэн төрх агуулгаар нь илэрхийлэхийг зорилжээ. Мэдээж бид нар бүх хүнийг өрсөн. Энэ бол нээлттэй. Юу нээлттэй вэ? Энэ наадам л нээлттэй. Ямар нэгэн тасалбар ч юм уу те төлбөргүй маш өндөр одоо зохион байгуулалттай. Тэгээд хамгийн гол нь би дахин хэлье. Энэ бол наадам баяр биш. Энэ бол 21 аймаг 9 дүүрэг Улаанбаатар хотын маань энэ соёлын өвийг ингээд өөртөө тэгээд өөрийнхөө зүрх сэтгэлтэй одоо биендээ ингээд тэгээ явж байгаа энэ сайхан хүмүүсийн цугларалт юм аа. Энэ хүмүүсийн хоорондынх нь уулзалт юм аа. Энэ бол бидний бас хийж байгаа судалгааны ажил юм аа. Энэ бол жинхэнэ мастер класс учраас би энэ дээр бол зэрэгтэл байхгүй анч гэдэг юм уу те маш их хүн байна. Бид нар тэр олон зэрэгтэй олон хүнд хүрч байгаа гэдэг статистикаас илүү энээс юу илтгэх вэ? Бид нар юу баримтжуулж авах вэ гэдэг бид нар чанар дээр илүү анхаарал тавьж байгаа учраас би бол энэ дээр бол зөвхөн хэлж чадна. Бид нар бол мастер класс хийж байгаа. Тухайлбал ЮНЕСКОгийн 5 ай савын нэгдэх буюу их хэл болон аман уламжлалууд ай сав, аялгууд аман болон жүжиг наадмын аман уламжлалын гэсэн хоёр дэд бүлэгтэй. Амин зөвтөөгээрэн алга заншлан өрөөсөн аривын цацал өргөхдөн ертөнцийн бэлэгдэлгүүлсэн дорны мэрэгэн сургаалыг үрдэн шадалж хэлсэн домог үлгэр хоёр тон өндөр заншлан дуурсгасан галтайгаан цугмансан нүүделчин Монголын үнэмшил минь газар дэлхийд байхгүй дорны их өв минь үрн үрдэн үлдээсэн бичиж болдгүй шастар минь үеийн үед орших бэлгүүн дээд соёл минь оо.
Эдгээр бүлэгт туйл, хайлаг, гинго, урья дуудлага, ерөөл магтаал, дайралцаа, жороо, зугаа үг, түргэн хилдэг, аддис гээд 13 үг багтдаг. Хөх Монгол орныхон хөгжим модер дэгжин хөгжсөн хөгжил сэтгэлдийн мандалыг хөрвөсдөлгийн хүмүүн олонд аллагын нүдэнд харуулах гэж айлсганууд хараанд тодруулах гэж алтан понтон идрүүсэн Азийн Монгол орны авьяас үлдэгтэй нөхдүүд аймагаас ангирээд аллаг тугаан бариад адрас саяхан бариад арсантай хүрэн авдрны нараар арга үлдгийн шагааныхан ойхоноор 12 жилийг тойрож ягнэт нэгэн жагсаад эртний сайхан урлаг болсон өвсөйдийн алтан бамрыг өнөд мундаан дэгжсэн хүй толгоон худаг дээрэн хүсэл цэрлэгэн бадраа чучрвоо талдартай Монгол түмнийхэн урлагийн их наадамыг өргөн дэлгэр зохион байгууллаа. Өлзий үеийн хуралдсан өгөө жишг хийхдээ өмнө цэнхэрговын өргөн олон түмнийхэн нандин итгэлийг хүлээж ирсэн насан туршдаа өвлөрж ирсэн бие тулаа бие тусайдын бие ухаандаа шингээсэн бэлэг танхайтай авьяастангуудынхан бэлдэж ирсэн концертыг өднө нэгэж хажуу талын айлд дээр шүүгчийн мөрөлд түнгэрсэн болохоор хариугүй цаг болох гэж байгаа мөчөдөрөн аппарат үйтэйгэн гялал зуусан авьяа хэлдиймэн сонссон авьяас үлдэмжлдэг өргөн олон төмөндөн өглөө үчийнхэн цагаар нь үзэг жолон төмөндөн үдэш шорон цагаар нь үнэн мөнөөр нь хүргэж үйсийн сайхныг бүтээж явахын өлзий вэлэгтэй өрөөлийг тэнгэрлэг заяатай телевизийн хамт олондон өөдөөд нь өргөн барьж дэвшүүлэн айлтгая. ЮНЕСКОгийн соёлын бит бус үгийн 2 дахь ай сав ардын яз хуруулдаг. Энэ ай сав нь Монгол ардын уртын болон богино дуу, хөгжим, бүжиг, эсэгрээ, хоолон, лимб, таршил гэсэн дэд бүлэгтэй бөгөөд нийт 32 үгийг багтаажээ. Борлсон хуурийнхаа татлагад навчид замлан уйраасан. Бодын үнтэй цачимгаан нарны өнгөнд гялбуулсан. Уртын дууны шуранхайд нь эсгэрээ дагаж хөглөгдсөн уран нанжин биелгэнд нь эрхэм ёсон тэгшэрсэн. Галтайган цуг мансан нүүделчин Монголын үнэмшил минь газар дэлхийд байхгүй дорны эрхэм өв минь үрэн үрдэн үлдээсэн бичиж болдоггүй шаштар минь үеийн үе дорших бэлгүүн дэд соёл минь оо. ЮНЕСКОгийн соёлын бит бус үгийн 3 дахь ай сав Монгол гар урлал. Энэ ай сав нь Монгол үндэсний хувцас, эсгий, арьс ширэн урлал, Монгол зургийн, сэлбэрийн уран хатгамал, ойдол, нэхэх, сүлжих, уламжлалт, наамал, хөгжмийн зэмсэг, мал аж ахуй, тоног хэрэгслийн Монгол дарханы урлал гэсэн 14 дэд бүлэгтэй бөгөөд 45 орчим үгийг багтаасан байна. Эмэг зүүсгэл гоёлдоон эртний ур шингээсэн эрдний алтан хээг эсгий гэртээ ширсэн уран нанжин сэлбэр нь ураг батчхыг бэлэгдсэн удам дамжсан урчууд нь 9 үеэрээ дархалсан галтайгаан цуг мансан нүүделчин Монголын үнэмшил минь газар дэлхийд байхгүй дорны эрхэм өв минь өрн үрдэн үлдээсэн бичиж болдоггүй шастар минь үеийн үед мөнхрөх бэлгүүн дээд соёл минь ээ. ЮНЕСКОгийн соёлын бит бус үгийн 4 дахь ай сав уламжлалт, зан үйл, ёслол, баяр наадам. Энэ ай сав нь Монгол үндэсний айл гэртэй холбогдох зан үйл, нэг ёс гэсэн нэг дэд бүлэгтэй бөгөөд хорим найр, хүүхдийн сэвлэг үргээх гэсэн 6 орчим үгийг багтаажээ. Хорийн үнцгийг таслагч Анжаа мэргэн гэсэр хаач гэсэн. Оргмаа нэртэй гаднаа өрн заж унахта. Хар зандан хаадагтай удаан зандан үнтэй. Хамбат хоргийн хаяавчтай, ханс торгон хөшигтэй. Агар зандан гэрийн үлийг азтай шөрөн багнаар даруулж байсан байлээ. Чингисийг богд хаач гэсэн чин хатнаа задагта. Арслан барс хоёр хүчтэй агар зандан гэрийнхаа үлийг даруулж хатан моргийнхаа өдөөс хариу хэлдэг үгээс хин хөнөөж дөрвис дарганга төмдөө минь ёсоо. ЮНЕСКОгийн соёлын бит бус үгийн 5 дахь ай сав байгалийн болон сав ертөнцийн тухай мэдлэг, заншил, уламжлалт, арга технологи. Энэ ай сав нь ардын уламжлалт, цаг тоолол, одон орон, одон зурхааны ухаан, байгаль хамгаалах уламжлалт арга, шинжихүйн уламжлалт арга, ардын сурган хүмүүжүүлэх ухаан, уламжлалт цагаан мэдээ, хоол бэлтгэх уламжлалт арга, ургийн бичиг хөтлөх, Монгол уламжлалын аргын мэдлэг гэсэн 9 дэд бүлэгтэй бөгөөд 12 орчим үгийг өөртөө багтаажээ. Хорооны хангарын үеийн дээр хормостын насыг тооссон хотон өндөр тавилангаан хорвоогийн ухаанаар харагдсан.
ээжлэх төрийн өдрлийн мянган шидийг тайлсан эргэцэн гэр дэлхийн өнгийн талбар эс. Галтайхан цог мансан нүүдэлчин Монголын үнэмшлийг нь газар дэлхийд байхгүй дорны их өгмөнэ. Нүүдэлчин Монгол наадмаар сургалт танин мэдэхүйн талбар болгох тал дээр зохион байгуулагчид, үзэгчид, сонирхогчдыг татан оролцуулах зорилгоор их Монгол хүчтэн, Монгол шатар, онцлог тоглоом зэрэг уралдааны зохион байгуулж оролцсон иргэдэд урамшуулахаар бэлтгэсэн байлаа. Монгол хүний ур ухаанаар бүтсэн эдгээр тоглоомоор наадсан хэн бүхэн надад миний Монгол язгуур ямар хэмжээнд байна вэ гэсэн асуултыг тавих нь лавтай. Ингэж өөрөө оролцож, өөрөө мэдэж, өөртөө дүгнэлт хийх тэр цаг хорон бүр төрсэн сэтгэлдэл таньж мэдсэн бүхнээрээ Монгол хүн монголоороо байх дархлааны сурыг өөрөө бүхлэхэд үзэгчид, сонирхогчдын оролцоо чухал нөлөөтэй гэж нүүдэлчин Монгол наадам үзэж байна. Бидний хойд үедээ хэлж өгч, бидний хойд үедээ өвлүүлж үлдээхгүй юм бол одоо ингээл мартагтаал алгуулна ш. Тийм учраас энийг л ерөөсөө би эрхэм зорилгоо болгож явдаг та. Гол нь ашиг олохосоо илүү ерөөсөө өвлүүлж үлдээх юм. Тэрнээс биш ширмэн ширдэгч одоо хэдэн өдөр сар жилээр сууж идэг дөрвөлжийн моён. Тэндээ тэгээд тэртээдэггүй тэр юм дөрвийн ашиг олохгүй ш. Тэр юм. Гэлээ гэхдээ яг нэгд хүний эрүүл мэнд дулуудаа илгээ хоёрт эний сайхан соёлыг л боловсронгуй болгоод яг байгаагаар нь үлдээх юмсан гэсэн зорилготой. Миний чин хүсэл тийм байна. Буугуудыг би олон жил хийж байгаа. Сүүлийн 10 жил хийж байгаа. Тэгээд Ховд аймагт сурын, Баруун аймагт сурын юм байдгийг ард түмэн таниулъя, ухуулъя, мэддэг чаддгаа ярий. Сураагаагаа сурч авъя гэж ингэж хэлсэн хүн байгаамаа. Ээжээсээ өвлөж эсхий ширмэл ширэх урлалт шамдан суралцаад одоогоор бүртэн 5 хантайгээр тэгээд том жижиг олбог шагааны ууд гэх мэт зүйлийг ширч соёлын бит бус үеийн 2018 ардын урлагийн наадамд 2 дахь удаага оролцож байна. Монгол улсын маань өнцөг болон бүрээс одоо нүүдэлж ардам бүх одоо үндэстэн маань бүгд цугларсан байна. Тэгээ энэ үндэстнүүдийнхаа бас тус тусын соёлын онцлогийг бас бүгдээрээ бас харж байна те. Тэр бол тэрэн сайхан байна да. Нүүдэлчин Монгол гэх наадам бол Монгол хүний язгуур тэр соёл, өв уламжлал, зам заншил энэ зүйлийг хадгалж хамгаалах гэсэн маш том алхам гэж үнэхээр бахархалтайгаар үзэж авсан. Тийм болохоор ч одоо бас чамгүй олон ардын ясанд оролж ирлээ. Манай аймаг бол өөр өсгөл нутгийн онцлог Монголд одоо цор ганц байг гэж болохоор тийм цаатан ясныхаа төлөөллийг авчирсан. Ер нь бол дарахад цаатан зам заншил, ёс заншил дээр уламжилж тоглолтоо явуулсан байна. Энэ наадам бол тэр соёлын биетээс өвлөн уламжилж байгаа тэр өвлөгч нарыг урамшуулах, тэднийг хөгөөлөн дэмжих тийм боломжийг бол олгож байгаа гэж бодож байгаа. Энийг бол одоо манай соёлын биетээс өвийг өвлөн уламжилж байгаа өвлөгч нар маань маш их сайшааж энд одоо оролцохын төлөө бас маш их хүсэл зоригтой бол хөрөлдсөн ирсэн байж байгаа. Манай дарангачууд бол мөнгөний урлагийн бол одоо цөмтэй. Дээр нь аман бэлгийн соёл маш өндөртэй ард түмэлтэй. Дарангачууд бэлэн цэцлэгч гэдэг юм уу одоо юу дуу болгон түүхтэй, домогтой, дов болгон домогтой, түүхтэй тийм юм байдаг учраас одоо манай өөрсний үзүүлж байгаа үзүүлбэр бол даргангийн бэр болох ёслолын одоо үүдэн дарлагын соёл тийм юмнуудыг хийж үзүүллээ. Аль болохоор манай аймаг нь энэ жил харин тийм настай улсуудаас уламжилж авч байгаа гэдэг утгаар нь залуучуудаа илүү төлхөө бас энд оролцуулахыг зорьсон байгаа. 2-3 тооны настай улсууд ирсэн. Боснууд дандаа залуучууд. Яагаад тэгэхээр одоо хойд чиглэл одоо авч явах улс нь эдгээр учраас энэ залуучуудад тэр ёс заншил, өв уламжлалыг шингээхийг бид нар илүү зорилоо. Тийм учраас дандаа энэ улсууд уламжлуулж хүнээр шинээр заалгаж одоо тийм улсууд ирж байгаа байхгүй юу? Нүүдэлчин Монгол наадам 3 өдрийн турш Монголын ардын урлаг хэмээн бидний хардаг бүтээл бус түүний ог хүндэс болсон язгуур урлагийг аливаа техник хэрэгсэлгүйгээр амьд тоглолтыг отог бүр тасралтгүй хийсэн нь Монголыг зорин ирсэн жуулчдын аяллыг үзэх биш танин мэдэх болгосон чухал үр дүнтэй үйл хэрэг байлаа. Мөн наадмын үеэр бит бус соёлын өвийг тээгч хүндэтгэн хайрладаг буурлуудаа үзэгчид харсандаа тэдний дуу хоолойг сонссондоо сэтгэл нь баясч байсан юм. Монгол улсын төрийн хан хуурч, Монгол улсын гавьяат жүжигчин Цэрэнд орж, Монгол улсын соёлын гавьяат зүтгэлдэн нэртгөөмич Од сүрэн, Монгол улсын гавьяат жүжигчин туйлж магтааж Ягван гэд эдэр залуу мэд ирж хүчээр дүүрэн алхах тэдний амьдрал уран бүтээлийн утга учир нь наадмын агуулга зорилготой нийцэж байгаад баяртай байсан нь нэлтэй.
Ийхүү олон талын ач холбогдлыг дагуулсан нүүдлчин Монгол язгуур урлаг үндэсний спортын их наадам 8 дугаар сарын 12-ны өдөр шилдэгүүдээ шалгаруулан өндөрлөлөө. Монгол хүн гоёл биш соёл төлгийдүүлж хүн болдог. Бид нүүдлчин болон суурин соёл иргэншлийг эхэрлүүлэн хөгжүүлэхдээ нүүдэлчдийн соёлын бит бус үнэт өвөө сонгодог хэлбэрээр нь хадгалан 21-р зуунтаа золгуулж хүн төрөлхтний соёлын түүхэнд үнэтэй хувь нэмэр оруулсан. Ингэж чадсан зохицонгүй болон зохиронгүй Монгол ухааныг дэлхий гайхахын ихээр гайхан иргсээр харин бид энэ өвөө гээхийн дээдээр гээсээр даяарчлаг их тодтголтой энэ зуунд улс хүрэн айлсхаас бус хаяа хатавчаа хандлан өрхнийсэн хаяггүй иргэн байна гэсэн үг биш юм. Өөрөөр хэлэх юм бол олонний дунд Монгол монголоороо орших явдал. Ингэхэд үндэс угсаа уг гарвал унган соёлоо зайлшгүй таньж мэдэж түүгээр дотоод сэтгэлийн эрхчлөлөө тусгаар тогтнолын дархлааны сурыг бат бөхөлдөг. Нүүдэлчин Монгол наадам харин нүүдэлчний соёлын бит бус өвийг нэвтрхий тойл гэж үзэх юм бол хуудас бүрийг нь амилуулан олон түмэндээ өргөн барьлаа. Энэ амьд өв харамсалтай нь өөрийн гэсэн бийгүй. Түүнийг тээгч нь үзэгч та гэдгийг боловсрол соёл шинжлэх ухаан, спортын яам, засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагууд соёл урлагийн болон биеийн тамир спортын газар хамтран зохион байгуулсан нүүдэлчин Монгол наадмын 3 өдрийн ажиллагаанд нийслэлийн 9 дүр 21 аймгаас оролцсон 3000 орчим хүний биедээ оршоосон өвөө танд түгээн дэлгэрүүлсэн хөдөлмөр дамжуулсан нь дамжиггүй.